Орой мэд хөргө үзэгчдээ MBC-с мэдээлэл хөтөлбөрийн мигмар гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчгоо анхаарал хандуулно. Сар шинэ баяр өдрүүдэд хөрс нэрч сулрнаа. Коллеж оюутнууд 70,000 төгрөгийн тэтгэлэг авна. Сандрын замын цагдаа нар ажиллаж байна. Энэ цагцлагсад ажил үүргээ гүйцэтгэхгүй бол хариуцлага тооцсон гинэ. Архикорчин бүрдүүлсэн байгууллагууд шалгарчээ. Хөрөнгө орлогын мэдүүлгээ өгөхийг хориалж байна. Манай амгаас 2 сайн малчин 1 тариалж тодорчээ. Эдгээр болгоомжтой мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарал хандуулно. Засгийн газрын хурлаанаар хөдөөжих үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж буй холбогдох журмын шалгар үзүүлэлтийг бүрэн хангасан 53 малчныг улсын сайн малчнаар, 1 аж ахуй 1 жиг улсын тэргүүний пермбрээр, 9 аж ахуй 1 жиг улсын тэргүүний тарайланч хамтолноор 15 иргэнийг улсын тэргүүний тарайланчаар шалгаруулла. Манай амгаас 2 сайн малчин 1 тарайланч тодорчээ. Улс аймгийн Үлгүй сүмийн Чаргат багийн малчин Баатрын ган тулаг, Баруун Түрэн сүмийн Зүүн Түрэн багийн малчин Үрчээгийн Ламсүрнэр сайн малчнаар, Баруун Түрэн сүмийн иргэн Пүжүүгийн ган түрмөр тэргүүний тарайланчаар шалгарсан байна. Эдгээр иргэдэд баяр хүргэе. Өнгөрсөн 7 өнөөс эхлэн хүүтний ирж чангарч ихэх нутгаар цасны зузаан 2-22 см болсон байна. Харин сар шинийн баярын өдрүүдэд хүүшний ирж сулрч цаашдаа дулаарх төлөвтэй байгаа ажээ. Ерөнхий хэлсэн боловч одоогийн байдлаар их нутгаар олон жилийн дундчтай харьцуулахад гаднахт гаагарын температур харьцангуй дулаан байгаа ч харин тэр завхан зүүн говь зэрэг сумдад шөнөдөө 40 градустай хүүд хоноож байгаа юм байна. 15-нд зарим нутгаар ялангуй, 17-нд нутгийн баруун хэсгээр, 18-нд нутгийн зүүн хэсгээр цасан шуурх шуурна. Бусад хугацаанд цас уурахгүй цаашдаа хүүтнээр сулрах төлөвтэй байна хэмээн улс цагаар орчих шинжилгээ албанаас мэдээллээ. За манай аймгийн нийт сум зэрэгс 2-22 см-ийн цасан бүрхэл тогтсон байна. Өргөд ойрын өдрүүдэд хүүтний ирч чангарч завхан тис зүүн говь сумын нутгаар 40 хэмээн давждаг хүүтэрч хонж байна. Цаашид 15 зарим газраар 17-нд нутгийн баруун хэсгээр 18-нд нутгийнхаа зүүн хэсгээр ялангуй цас орох төлөвтэй байна. За бусад хугацаанд л цас орохгүй. Мөн хугацааны сүүлчээр баг зэрэг хүүтний зэрэг хүүтний ирч сулрах төлөвтэй байгаа. За цаашид энэ сард 2 ба 3 дугаар хоног 10 хоногийн ихний ахс техник нутгаар хүүтний ирч баг зэрэг чангарч увснур болон тис голынхаа хөндөгөр 41-с 46 хэм хүүтэн өдөртөө 30-аас 35 градусын хүүтэн, бус нутгаараа шөндөө 27-аас 32 хэмийн хүүтэн, өдөртөө 18-аас 23 хэмийн хүүтэн байх төлөвтэй байна. Харин 3 дугаар 10 хоногийн сүүлчээр буюу одоо сар шинийн баярын өдрүүдээр хүүтний ирч баг зэрэг сулрч нутгийнхаа хойд хэсгээр шөндөө 35 хэм хүүтэн, өдөртөө 20-25 хэм хүүтэн, бус нутгаар шөндөө 20-25 градус, өдөртөө 10-15 хүүтэн байх төлөвтэй байна. Ерөнхийдөө 2 дугаар 10 хоногийн сүүлчээр зарим газраар, за 3 дугаар 10 хоногийн дунд үед болон эцсээр нутгийн хойд хэсгээр одоо их их нутгаар цас орж цасан болон шорон шуурх шуурх төлөвтэй байгаад бол одоо малч дар дэрэгт маань малаа тарж уруудах салхи шуурганд, мөн тээвэрчт маань юуныхаа машин техникийнхаа бүрэн бүтэн байдлыг онцгой анхаарч байх шаардлагатай байна. Цасан шуурх шуурхтай холбогдуулан малчд ард дэрэгтээ малаа салхи шуурганд уруудахаас урдчны сэргийлэх болон тээвэрчт холын замд гарахдаа автомашиныхаа бүрэн бүтэн байдлыг шалгаж замдрахыг анхааруулсан юм. Засгийн газрын 9-р сарын 30-ны 329-29-р тоо тогтоолоор коллежид суралцах оюутнуудын нэгтгэлгийг 70,000 олгожээ. Энэхүү тогтоол нь 2014 оны 1-р сарын 1-нээс хэрэгжсэн бөгөөд 24-өөс дээш насны суралцагчид хамрагдахгүй юм байна. Улаангов политехник коллеж оюутнуудын 45,000 төгрөгийн нэгтгэлэг нэмэгдэж, ихтэй сургалт суралцагч оюутнуудад дүүцгүүц 70,000 төгрөгийн нэгтгэлгийг энэ сарын 1-нээс хойш авахаруулжээ. Энэхүү тогтоол нь 24-өөс доош насны суралцагчдад үйлчлэх юм байна. Харин 24-өөс дээш насны суралцагчид нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хэрэгжүүлж байгаа үндэсний мэрэгжилтэд ажилтан бэлтгэх сургалтын дагуу цалинжинд суралцах нь байна. За өчигдөр мэрэгжлийн боловсрол сургалтын Усан аймгийн салбар зөвлөлийн хурлаан 14 оны анхны хурлаанаа хэлээ. За энд бол хэд хэдэн асуудал авч хэлсэн. Яг ихлээр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоолоор батлсан Ус аймагт мэрэгжлийн боловсрол сургалтыг хөгжүүлэх дунд хугацааны төлөвлөгөө гэж байдгийг 12-16 хонд гэрэгжих хэвээр. Энэ төлөвлөгөөний явц ямар байна вэ гэдгийг
авч хилцсэн. Ер нь энэ төлөвлөгдсөн нийт 25 ажил биелэлтний ямар байна гэдгийг өчигдрийн зөвлөлийн хурл дээр нэлээсэн сайн ярилцлаа. За тэгээд 2013 онд энэ салбар зөвлөлөөс хийсэн ажлаа дүгнээд 14 оныхаа ажлын төлөвлөгөөг хэлэлцэж баталсан. За миний Улаан Гомбол техник коллежийн 2014-15 онд эсэлт авах мэрэгчлүүд хэнэлтийн тоог нь бас хэлэлцэж баталж өгсөн. Ийм л шийдвэртэй хурлууллаа. Бас одоо коллежид суралцагч оюутнууд одоо 70,000 төгрөг авах боллоо гэсэн чинь энэ талаар та мэдээлэл өг. За энэ засгийн газрын тогтоол өнгөрсөн 2013 оны 9 сарын 30-ны өдөр гарсан 329 дот тогтоол гэж. За энэ тогтоолоор бол хүч авчсэн 45,000 төгрөгийн тэтгэлгийг 70,000 болгоч нэмэгдсэн юм байна. За 70,000 төгрөгийн тэтгэлэг бол удаан гээд 1 сарын 1-ээс мөрдөгдөх учраас одоо оюутнуудын 1 сараас эхлээд олгогч эхлэх юм байна. Коллежид бас 24-өөс дээш насны одоо бас оюутнууд суралцдаг штэ. Тэгэр оюутнууд одоо энэ тэтгэлэгт хамрагдах уу? За яг өдрийн ангиар суралцж байгаа 24-өөс дээш насны оюутнууд бол энэ хамрагдахгүй. Харин зөвхөн үндэсний мэрэгжлийн ажилтны бэлтгэх хөтөлбөр гээд өнгөрсөн жил хэрэгжижсэн урд жил өч явжсэн. За энэ хөтөлбөрт хамрагдж байгаа суралцагчдын хувьд бол энэ 192,000 гараа өнгөрсөн жилийн шиг ингээд явна. А тэр тэтгэлэг бол 2 сарын 1-ээс эхэлж хичээлнээ эхэлнэ. Тэнд суралцж байгаа хүмүүстэл болгохдаг. Мөнхтэй сургуулиудад суралцагч оюутнуудад 70,000 төгрөгийн тэтгэлгээс гадна гэрдэт ононоос шалтгаална урамшуул одогдгоо. Харин энэ урамшуулын хөтөлбөр нь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн тэтгэлэгт хамаарахгүй юм байна. Өчтөрөс эхлэн замын уулзрууд дээр цайн дурын замын цагдаа нар зогсоож эхэлсэн. Алтрай гулгай ихсэн энэ цаг үед иргэд цайн дураараа замын цагдаагийн ажлыг гүйцэтгэж байгаа нь цаг болсон үр дүнтэй ажлын нэг болж байна. Аймгийн замын цагдаагийн газар Улаан Загалмаа нийгэмлэгтэй хамтран сайн дурын ажилгүй иргэдийн замын уулзрууд дээр 7 өдрийн хугацаанд ажиллаж эхэлсэн байна. Ингэснээр иргэд жолооч нарыг халтархай гулгаанаас удалтай услагнтаас урдсан сэргийлэх боломжийг бүрдүүлж байна. Мөн жолооч болон явган зорчигчд хамгаалалтын бүсээ зөөх замын хөдөлгөөнд соёлт оролцох санамжуудыг тараалаа. Одоо энэ явж байгаа машинууд зам зорчиж гэнэ үү юу хийж байна? Одоо энэ соёлтой оролцож гэнэ оролцохгүй байна жолооч нар. Тийм талаас нь одоо бид нэг ингээд ямар ч юм ерөнхийд ингээд ажилт хийгээд ингээд байж агараа. Ингээд бид нэг энэ давтж сайн дурын югаар ингээд зогсоод явахгүй юу. Цагдаан байгуулгаас одоо энэ Улаан Загалмаа нийгэмлэгээс хамтран зохион байгуулсан тийм юу болж амлаа. Тэгээд бид нэг авчиж энэ үед одоо стресс эхлэв бид нэр зогссон. Тэ одоо хичнээн хүн ер нь нийт хичнээн хүн зогсож байгаа хаана? Одоо бид нөө одоо бид өнөөдөр 7 хүн байгаа. А өнөөдөр 6 хүн өчтөр бол 7 хүн зогссон. А гурван нь одоо тэр уртлын юуны захын наадлын гурван зам дээр байгаа. Аюул аваар гарахгүйгээр санамжлаад санамж бас өгч байгаа бид нар бас энэ жол ачнаар бичгээр өгч байгаа бас. А тий тэгээд одоо энэ хүмүүс ямар хөө байдалтай манах нар жол ачнаар соёлтой байна. Иргэдийн амьдрах орчинд аюулгүй байдлыг бүрдүүлэхэд сайн дураараа ажиллаж байгаа эдгээр иргэдийн ажилгүйг хүн дотгон үзэж хамтран ажиллахыг жолооч болон явган зорчигчдоос хүсч байсан юм а. Манай телевизийн болжиний бүшгэн нэвтрүүлэг сумдын болон өрхийн эмнэлгүүд ажиллаа хийхгүй харилцааны тал дээр догдолтой байна хэмээн цөөнгөө иргэд хандсан. Энэ талаар холбогдох мэргэжилтнээс тодруулгавлаа. Манай телевизийн болжиний бүшгэн нэвтрүүлэг давц сумын эмч ажиллаа хийхгүй байна хэмээн нэг нь иргэн хандсан. Энэ асуудланд ганц давц сум төдийгүй эмнэлгийн байгууллагууд түгээмэл яригддаг асуудлын нэг юм аа. Эмч нарын хариуцлахгүй болон харилцааны догдолтой гэсэн асуудал нийлээдгүй яригддаг боловч тодорхой шийдэлд хүрэлгүй уламдаа амжирсаар л байна. Чигтрийн болж ийнө бүшгүй нэвтрүүлгийг би өөрөө бас үзсэн л дээ. Тэгээ тэрэн дээр бол давс сумын эмнэлэгтэй болоотой, давс сумын эрхлэгчтэй болоотой гомдлыг нэг иргэн гаргаж ийн лээ. Тэгээ би тэндээс бол ер нь бол тухайн сумтаа бид нараас холбогдё. Тэгээ асуудлыг бол тодруулаад хариу өгөх зүйтэй байна гэдэг дээр л гжил би бодсон. Тэгээд энэ үргийг бол урлагч даргатай одоо өгнө. Эмнэлгийн эрүүл мэндийн газрын анхан шатны тусам жүжиглэх хариуцсан мэрэгжилтэн байгаа. Энэ хоёр мэрэгжилтэнтэй би хэлсэн байгаа. Ер нь бол эмнэлгийн тусам жижигчлэгтэй холбоотой ямар нэгэн тулгымдсан асуудал байвал бид бол чөлөөтэй хүлээж авч байгаа сүм булган дор нээлттэй утас байгаа. За манай эрүүл мэндийн газар дор 7:40-тай 31:49 гэсэн утас байнга ажиллаж байгаа. Энэ талар иргэд маань бид нартай хандаад ямар асуудал байна вэ хэрхэн шийдэх вэ гэдгээ хамтран ярилцаж асуудлыг ойлголцож болно.
Ер нь одоо сумдын эмнэлэг болон одоо өрхийн эмнэлгүүдэд яаж хяналт тавьдаг вэ? Бид нар одоо мэрэгжлийн байгууллагын хувьд энэ удирдах байгууллагын хувьд бол мэрэгжил арга зүй зөвлөмж өгч хамтарч ажил тулхымсан асуудлыг хамтран шийдэж бодлогын хэрэгжилтийг зохион байгуулж хянаж үнэлж байдаг юм байгуулах шүү дээ. Тийм болохоор бид нар тухайн одоо ялангуяа анхан шатны эрүүл мэндийн байгууллагын асуудал хариуцсан тусгаалсан мэрэгжилтэнтэй. За бусад мэрэгжлийн хүмүүс бол мэрэгжил мэрэгжлээрээ газар дээр нь очиж асуудлыг судалдаг, тодруулдаг, арга зүйн дэмжлэг үзүүлдэг, бодлогын хувь зарим асуудлыг оруулж өгнө тий. Хамтарч ажиллах ийм юмнууд байгаа. Бид нар бол өнгөрсөн онд бол нийт яг миний бий бол 15 сумд бол ажилласан байгаа. Тэгэхээр манай эрүүл мэндийн газрын баг бол ерөнхийдөө бүх сумудаа нэгээс хоёр удаа хүрч ажилласан байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвд бол аймгийн төвд байдаг учраас бид нар бол үйлрэл тутам хянаж үнэлж ин л да. Хичнээн ийм байлж гэсэн энэ хяналт үнэлгээ зөвлөлийн туслах ажиллагаа бас хангалттай биш. А дээр нь бол эмч мэрэгжлийн хөрөлцөө, хувь хүний ажлын хариуцлага харилцаа гэдэг олон асуудалтай болоотой асуудлууд гардаг. Энэ бол мэдээж ажил хийж байгаа хөвсгөн сэтгэлд нийцсэн 100% сэтгэл ханамжтай үйлчлэгийг бол үзүүлж чадахгүй бас. Тийм учраас ийм асуудлууд гардаг юм байна. Тэгэхээр бид нар бол энэ сэтгэл ханамжтай үйлчлэгийг иргэндээ хэрхэн хүргэх вэ гэдэг ийм арга дээрээ бид нар одоо утгахгүй бас сумынхаа эмч нартай, өрхийнхаа эмч нартай, эрүүл мэндийн салбарын удирдах ажилтнуудын уулзалтыг хийхээр бэлтгэж чинь. Тэгээ өнгөрсөн онд одоо юун дараа бид нар алдсан бэ? Тэгээ ажлын хариуцлага, сахилга, харилцаа эргэнтэй хүрсэн үйлчлэгэн дээр юуг нь хийж чадаагүй юм бэ гэдэг дээр төлөвөө бид нэр ярилцсан. Тэгээ 14 ондаа яг юу хийвэл бид нар бас эргэнтэй хүрсэн тэдний сэтгэл ханамжийг та үйлчлэгийг үзүүлэх вэ гэдэг дээр одоо ярилцахаар бэлтгэж байна. Одоо хариуцлага тооцохын хувьд бол ямар алдаа гаргасан, ямар зөрчил гаргасан. Тэрний одоо эцсийн хор холбогдол нь юу вэ гэдгээс шалтгаалал олон янз арга хэмжээ юм шүү. Тэр албаны хувь, хөдөлмөрийн тухай хувь, бусад дотоод журмаар одоо наад захын юмнуудад саялгах хариуцлага алдсан зөвлөгч нарыг ажлаас нь халагдаж байна. За архивгад сургалтад тасалсан сумын эмч нарыг бид нар ажлаас нь чөлөөл зөвлөгч эднэр гих мэтлэн бид нар бүхэл арга хэмжээнуудыг яг одоо ямар алдаа зөрчил гаргасан, ямар шинжтэй, ямар хор уршигтэй вэ гэдгээс шалтгаалж бид нар зохих үйл төрмийн дагуу арга хэмжээ авах шүү дээ. Хор уршиг багта алдаа зөрчлөө засах боломжтой тэр хүнийг ажил дээр нь сургах шаардлагатай бол бид нар сур богино урт богино хугацааны сургалтанд тамруулна, ажлын байрны сургалтанд тамруулна, арга зүйн зөвлөмж өгнө, олон янзын арга байна шүү дээ. Саяхан л хэвтийн сувилагчийн хариуцлахгүй байдлаас олж хоёр нэрийн цогцоо солигдсон хэрэг тохиолдол гарчээ. Тухайн хариуцлага алдсан сувилагч нарт хариуцлага тооцож ажлаас нь чөлөөлсөн байна. Иймэрхүү хариуцлахгүй байдлаас олж хүний амь нас, эрүүл мэнд хохирч байна гэдгийг эмч ажилчид ухамсарлах шаардлагатай иргэд олон нийтийн зүгээс анхааруулж байна. Гэр бүлийн сайн сайхны төлөө нийгэмлэг, эрүүл амьдрал бидний сонголт төрийн бүс байгууллага хамтран архивгүй орчин архивгүй ажлын байр болцолт уралдаан нэг жилийн турш зохион байгуулсан билээ. Тус болцолт уралдаан 1-р байр нь Дуус Гүнз компани, 2-р байр нь Дулааны станц, 3-р байр нь Дөрвөн Булаг Уус компани шалгарчээ. 2013 онд жилийн турш архивгүй орчин бүрдүүлсэн хамт олонг шалруулах болцолт уралдааныг зарлжээ. Тус уралдаанаас Уус Гүнз, Дулааны станц, Дөрвөн Булаг Уус компани шалгарч гэр бүлийн сайн сайхны төлөө нийгэмлэг, эрүүл амьдрал бидний сонголт төрийн бус байгууллагаас өргөмжлөл мөнгө шагналыг гардууллаа. За ингээл Монголын гэр бүлийн сайн сайхны төлөө нийгэмлэг, эрүүл амьдрал бидний сонголт гэсэн төрийн бус байгууллагын хоёрын хамтарсан архи орчин бүрдүүлэлийн уралдаанд 2013 оны жилийн хүрээнд явагдаж байгаа уралдаанд манай байгууллага 3-р ирсэндээ баяртай байна. Ингээд хүмүүсээ архи орчин бүрдүүлцгээе. За Улан Гом сумын архивгүй ажлын байр уралдаантай энэ зохион байгуулагдаж тэрний дундаас манай төрийн бүс байгууллагууд хамтарч үйл ажиллагаагаа явуулсан. Тэрнээс сая шилдэгээр шалгарсан 3 байгууллагатай шагналыг гардууллаа. Манай төрийн бүс байгууллагууд 2014 онд ч гэсэн хамтарч энэ үйл ажиллагаагаа цааштай байнга энэ архи тамхины эсрэг үйл ажиллагаагаа байн хамтран зохион байгуулах болно. Нийт уусчудаа хамтарж утгагүй болох сар шинийн баяраа архи тамхиггүй сайхан өргөн дэлгэр тэм дэлхийг уриалж байна. Нийгэмд яригдаг томоохон сэдв асуудлын нэг бол архи яах нь арахгүй юм блэ. Гэтэл архи согтрол хундааны эсрэг нийгэм чиглэгдсэн дөрөвт арга хэмжээ авагдахгүй жил дамнаа архитал архиталтаас үүдэлтэй гэмт хэрэг осол гэмтэл нэмэх цаар байгаад иргэд ихэд эмзэглэж байна. Тиймээс залуучууд уламжлалт сар шинийн баяраа архиггүй цагаан сүүгээр тэмдэглэхийг нийт иргэдтэй уриалсан юм.
2006 онд батлагдсан авилахтаа тэмцэх хуулийн дагуу төрийн албаагчд хөрөнгө оруулга мэдүүлгээ жил бүр өгөх шаардлагатай байдаг байна. Ингэснээр авилга авсан гих хардлт сэрдэлтэй сурдсан сэргийлэх боломжтой юм байна. Улс орон даяар авилахтаа тэмцэх газраас хуулийн заасан албан тушаалтны хөрөнгө оруулга мэдүүлгийг 2014 оны 1-р сарын 1-ээс 2-р сарын 15-ны хүртэл авч эхэлсэндээ холбогдуулна. Хуулийн заасан хугацаанд хөрөнгө оруулгын мэдүүлгээ өгөх хүрэхтэй байдаг байна. Ингэснээр авилгын талаар хардлт зэрдэлтээс урьдчилан сэргийлэх боломжтой юм байна. За 2006 онд авилгын эсрэг тухайн хууль гарсантай холбогдуулна. За хөрөнгө оруулгын мэдүүлгээ бол авч эхэлсэн байж байгаа. За улс орон даяар бол 2014 оны 1 сарын 1-ээс бол 2 сарын 15 хүртэл бол хөрөнгө оруулгын мэдүүлгийг гаргаж өгөх эрх үүхийн албан тушаалтнууд хөрөнгө оруулгын мэдүүлгийг гаргаж авах цаг болсон байж байгаа. Ингээд эндээс бол хөрөнгө оруулгын мэдүүлгийг гаргаж өгөхөд ямар хүмүүс бол хамрагддаг юм би гаргаж өгөх юм бэ гэхээр энэ дээр нэгдүгээр төрийн улс төрийн захиргааны албан өгч, төрийн тусгай албан хаагч, төрийн үйлчлэгээний албан өгч, төрийн болон орон нутгийн өмчт төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээд түүний удирдах албан тушаалтнууд олон нийтийн арай дээр телевизийн үндэсний зөвлөлийн дарга ерөнхий захирал төрийн тодорхой чиг үүргийг хууль тогтоомжийн дагуу төр буюу банк үүсгэж байгаа төрийн бус байгууллагын удирдах албан тушаалтнууд бол гэсэн юм албан тушаалтнууд бол хөрөнгө оруулгын мэдүүлгийг жил бүрийн 2015 оны дотор бол гаргаж өг. Өөрөктэй ингээд байгаа. Ингээд хуулийн дээр заацсан байж байгаа. За манай аймгийн хэмжээний хувьд бол дээрх хууль заагдсан хамрагдсан юм албан тушаалтнууд бол хөрөнгө оруулгын мэдүүлгээ бол гаргаад эхэлсэн байж байна. Тэгээ энэ нь бол суулийн гаргаж өгөх хугацаа бол 2015 оны дотор дуусах учраас энд хуулийн өөрчлөлт хамаарч байгаа албан тушаалтнууд хугацаанда хөрөнгө оруулгын мэдүүлгээ гаргаж өгөхийг та бүхнээс урилж байна. Хөрөнгө оруулгын мэдүүлгээ одоо гаргаж өгснөөр ямар ач холбогдол вэ? За хөрөнгө оруулгын мэдүүлгээ гаргаж өгснөөр бол за энэ төрийн авилгын эсрэг тухай хуулийн дээр зааснаар бол за альбаа ямар нэгэн тийм ээ удирдах албан тушаалтнууд хөрөнгө оруулгын асуудал ямар нэгэн хардлт сэрдэлт тийм ээ ийм хэмжээний мөнгө төргөд хэвчлээ ингэчлээ гэх асуудлыг бол хардлт сэрэлтийн асуудал үгүй болно. Хөрөнгө оруулгын мэдүүлгээ бол нээлттэй ил болсноор бол энэ асуудлаас бол бас хурдсан сэргийлэх асуудлууд бий болж байгаа юм л да. Та бүхэнд хуулийн хугацаанд хөрөнгө оруулгын мэдүүлгээ гаргаж өгөхийг нийт хүмүүстэй хэлж өгөх хэлэхээр байна. Дахиад энэ дээр бол нэмж хэлэхэд бол урд нь бол хөрөнгө оруулгын мэдүүлгийг цаасараа хөрөнгө оруулгын мэдүүлгээ цахимдаа шивээд цаасараа өгч ирсэн бол одоо ч цахимд шивснэгээ бол хэвлэж өгч ингэж өгч байхаар ингэж ажилт тэмцэх газрын даргын халгамтаа бичих ингээд ирсэн байж байгаа. Ингээд хүм бүх нь бол энд бол цахимд шивснийхээ дараа бол хөрөнгө оруулгын мэдээ цаасараа хэвлэж өгөх асуудлыг анхаарна уу гэдэг асуудлыг тавьж нэмжлээ. Авилгын эсрэг хуулийн заагц итгээд нь хөрөнгө оруулгын мэдүүлгээ хугацаанд өгөөгүй хожимдуулсан болон бүртгүүлээгүй санаатай худал мэдүүлсэн тохиолдолд тухайн албан тушаалтныг огцруулах, төтгөлзүүлэх, ажлаас халах үндэслэл болдог байна. Хэсэг рекламын сурчлагын дараа MBC News мэдээллийн хөтөлбөр үргэлжлэлийг хүлээн авч ирсэн нь.